자, сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, тэгээд бид манай хичээлүүдийн сурлуудыг бүгдийг нь үзээд коммент өчээд мөн бас итгэвтэй байгаа та бүхэнд маш их баярлалаа гэж хэлэх зүйтэй баха. За, түрүүнийхөө хичээлээр бол бонд хувьцаа гэж юу вэ гэдэг талаар маш энгийнээр тайлбарласан байгаа. Тэгээд энэ удаагийн хичээлээр болохоор мөн бас маш энгийнээр одоо бонд гэдэг зүйл маань ямар чухам хөө юу юм бэ гэдэг талаар та бүхэнд тайлбарлахаар бэлтгэсэн байна. За, хувьцаа гэдгийг бол бид төрүүнийхээ хичээлээр ойлгосон, бас имиж хаагаад энэ одоо ямар утга учир нь ойлгохгүй, заавал нэг эдийн засгийн мэдлэгтэй ч юм уу, эсвэл заавал нэг энийг судлах ёстой юм шиг хүмүүс санддаг. Тэгэхээр энэ бол тэгж ичиж хаагаад имиэгээд авах зүйл бол байхгүй. Амун тэрнтэй адилхан бонд гэдэг зүйлийг бол би 20 жилийн өмнө бараг сонсч байсан. Тэгтээ бол одоо энэ их одоо югдгийн эдийн засгийн мэдлэгтэй, эсвэл эдийн засгийн сургууль сурсан, эсвэл одоо югдгийн өөр төвчний хүмүүс одоо энийг авдаг зүйл юм аа гэж бол ойлгодог байсан. Энэ ойлголтыг бол үгүй юм байнамаа. Тэгэхээр та бол өнөөдрийнхөө энэ хичээлийг үзээд хэрэв үнэхээр ойлгосон бол маргааш нөгөөдөр чихэд бол ямар нэгэн компаниас юм уу засгийн газар гаргасан бондыг шууд очиод авчих тийм боломжтой. Тэгэхээр та бүхэндээ одоо энгийнээр тайлбарлаад орё гэж бодож байна. За, бондыг ерөөсөө та бол маш энгийнээр ойлгохтой бол өрийн бичиг гээл шууд ойлгочих. Зүгээр яг бонд гэдэг нэр нь их гоё, James Bond гэдэг шиг. Тэгдэг шиг зүгээр яг нэр нь л одоо бонд гэж байгаа болохоос өндөө бол энэ бол зүгээр л өрийн бичиг гэсэн утгатай үг юм байгаа. Тэгэхээр өрийн бичиг гэдэг нь маань бол хинээс чи яаж гарч болно, хинээс хинт чи өгч болох ой зүйл гэсэн ойлгомжтой тий. Тэгэхээр бонд гэдэг бол нэг энгийн нэгээр бол өрийн бичиг. Та хүнээс мөнгө, танд хүн, та хүнээс одоо бид бол одоо А, Б гэж ойлгоход А танаас мөнгө авлаа, тэрэндээ эргүүлээ танд өрийн бичгийг одоо ингээд буцааж өгнө л гэсэн тийм зориулттай ийм бичгийг л сертификат буюу одоо тийм бондыг л одоо хилээд байгаа маа. Тэгэхээр энэ бол ерөөсөө айжчээд энд одоо их ойлгомжгүй байгаад ах, заавал судлах ч юм уу 2-3 жилээр судлаад авах шаардлага байхгүй. Ерөөсөө 5 минутын дотор та энийг ойлгоод тэгээд бондыг одоо юу гэдгийг одоо үйл ажиллагаа арилжаанд орж болох юм аа. За, ингээд слайд дээр тайлбарлаад явъя. За, бонд гэдгийг маань бол үндсэндээ хоёр төрөл байдаг. За, энэ дээр бол эхлээд засгийн газрын бонд гэж байдаг. Засгийн газрын бонд гэдэг нь бол засгийн газраас аливаа нэгэн улсын засгаас гаргаж байгаа бонд. Энэ мөн дараа нь хоёрдугаарт нь компаниас гаргаж байгаа бонд гэж байдаг. За, ерөөсөө ийм хоёр юм байна. Түүнээс өөр янз бүрийн зүйл бол байхгүй. За, яг юу юм бэ гэдгийг би та бүхэндээ сая тайлбарлаж өгсөн тий. Энэ бол өрийн бичиг буюу debt security. Зөвөрөсөл өрийн бичиг ээ. За, яагаад тэгэхээр яагаад гэж асуулт гарч ирнэ? Ямар зорилгоор хүмүүс бонд гаргадаг бэ? Одоо засгийн газар юм уу? Одоо компани ямар зорилгоор бонд гаргадаг вэ гэж тийм мэдээж тийм асуулт гарч ирнэ тий. За, тэр нь бол ерөөсөл мөнгө зээлэх. Яагаад мөнгө зээлэх болсон бэ гэхээр өөрт нь байхгүй. За, өөрт нь яагаад байхгүй байгаа юм бэ гэхээр яг хуу засгийн газрын одоо гэдгийн шин төсөл эсвэл байгууллага өргөжүүлэх. За, байгуулах хэрвээ юм уу гэх юм бол засгийн газар ч юм уу одоо юу гэдгийг тань нэг энгийн жишээр одоо гүүр барих шаардлагатай болдог ч юм уу, эсвэл одоо юу гэдгийг зам барих шаардлагатай. Бид бас сая Чингис бонд гэж бас нэгэн одоо хэдэн километр зам барьлаа, энийг бас бондны мөнгөөр явлаа, энэ тэрэг зөв байга буруу байга гэх. А, тэрийг бол одоо тэн надад бол тэрэг шүүх шаардлага байхгүй. А, ерөөсөө засгийн газар мөнгөгүй болсон тохиолдолд юм уу, эсвэл одоогийн хугацаанд мөнгө хэрэгтэй байгаа тохиолдолд одоо бонд гаргаж одоо биднээс одоо мөнгө цуглуулаад тэрүүгээрээ одоо үйл ажиллагаагаа өргөжүүлэх тийм эсвэл нэгэн проект буюу одоо проектууд одоо хийдэг бахнаа. За, байгууллагууд бас мөн адил одоо хэрвээ одоо юу гэдгийг тэд нэг компани маань одоо гов гэдэг компани байлаа гэхэд нэг жижигхэн үйлдвэртэй байсан бол бонд гаргаад дараа нь одоо юу гэдгийг том үйл ажиллагаа өргөжүүлээд том одоо байшин бариад тэндээ үйл ажиллагаа өргөжүүлээд өөр тоног төхөөрөмж авах ч юм уу, ингээд эргүүлээд тэрүүгээрээ танд одоо эргэн төлнө гэсэн тийм санаатай. Тэгэхээр ерөөсөө л үйл ажиллагаагаа хөгжүүлэх эсвэл ямар нэгэн төсөл хийхин тулд бонд гаргадаг байна. За, яагаад тэгвэл одоо бас нэг асуулт гарч ирж байгаа юм. Тийм, зүгээр л мөнгө л авах юм бол яагаад банкнаас мөнгө авч болдгоо юм бэ? Биднээс яагаад заавал мөнгө авах хэрэгтэй юм бэ те гэж асуулт бол энэ бол маш чухал асуулт байгаа. Яагаад тэгэхээр банкнд нэг тухайн нэг хүн одоо юу гэдгийг субъектэд одоо өгөх одоо лимит гэж байдаг. Одоо банкны нэг өөрийнх нь одоо юу гэдэг эрсдлийн одоо тооцоо гэдэг ч байгаа, янз бүрийн тооцоонууд байгаа те. Тэрэн дээр тооцоогоо зүгээр л энгийнээр яхад
банк нэг хүнд юм уу нэг байгууллага гэдэг юм уу нэг одоо улсад ч юм уу улс ч юм бас байгуулаг гэж ойлгохоо тийм энд өгдөг нэг юм одоо лимит гэдэг байхгүй тийм тэрнээр нь бол энэ лимитнээс өндөр байгаад тохиолдол бол банк тийм мөнгө гаргах чадваргүй байдаг ч юм уу одоо боломжгүй байдаг ч юм тийм тохиолдол одоо ингээд зүгээр л иргэдээс одоо цуглуулж байгаа бас тийм л санаа юм байна тийм тэрийг авах уу ухаад ойлгоо та нар өөрсдөө сааш нь судалж болно шүү за ингээд дараагийн слайдд оръё тэгээд За бонд гэдэг нэг юм бичиг маань тэгэхээр ингээд биднээс мөнгө аваад ингээд гарах нэ. За бондыг гаргаж байгаа засгийн газар юм уу эсвэл бол одоо байгууллага маань одоо тий нэг нь тайлбар өгөн энэ дөр бол ерөөсөө дөрөвхөн юм байгаа. Маш амархан бонд гэдэг нэг өөр юм хин гэдэг юм ээ засгийн газар мөнгө компаниас гаргана. А за тэгэл яг хэдэн хугацаа гэдэг байж байгаа. За хугацаа нь 10 жил. Эсвэл бол одоо гэдгийн сар юу сар биш ээ жил юм уу 3 жил 5 жил 10 жилээр болж байгаа. За хамгийн максимумаар бол 100 жилийн бонд гэдэг Америк юм уу одоо Мексик ч юм уу ийм компани том том одоо газрууд бол одоо 100 жилийн бондууд гаргадаг тий. За хугацаа нь бол 10 жил байх нь. За тэгээд бонд болгоом маань одоо тэр өрийн бичиг болгоом маань одоо нэрлсэн үн гэж байдаг. За тэгээд нэг бичиг маань одоо 1 сая юм уу одоо юу гэдэг нь 100 сая төгрөг ч юм уу 50 сая төгрөг ч юм уу бэ гэж байдаг. Тэгээд нэрлсэн үн гэж байх нь вэ? За энэ нь бол одоо энийн одоо хуцааг нь бол mature гэдэг жиг байгаа. За нэрлсэн үн гэдээ байж байгаа. За энэ нэрлсэн үн гэдэг нь бол одоо нэг тэрэн байх нь. За урамшуулал гэдэг нэг юм байж байгаа. За урамшуулал гэдэг нь бол бонд дээр их та coupon гэж ярьдаг. А тэгтээ монголоор хэлэх юм бол урамшуулал зөвөр энгийнээр ойлгох юм бол маань одоо эргүүлээд төлөх таны одоо танд буцааж өгөх одоо тийм одоо хүүн юм аа л гэсэн ойлгомжтой. Тэгэхээр за ингэж ийм бондны гаргалаа. Засгийн газараас нэг ийм бонд гаргалаа гэхэд 10 жилийн хугацаатай нэг нэрсүүн 1 сая төгрөгтэй. Аа тэгээ урамшуул нь 10% буюу 10% байх нэ. Тэгэхээр за ингэхээр нэг хувьцаанаас нэг ялгаатай юм нэн дээр гараад ирж байгаа. Тэр нь ямар учиртай юм гэхээр А хувьцааг бол та одоо юу гэдэг нь 350 төгрөгийн юм 3500 төгрөгийн хувьцаа байхад та нэг юм хоёрыг авдаг тий авж болдог. А тэгтэл бол бонд маань бол яг өндөр үнээр байдаг болохоор одоо гэдэг нь сая төгрөгийн нэрсэн үнэтэй бондыг бол та таслаад авч болно гэсэн тийм бол байхгүй. Тэгэхээр та сая төгрөгтэй үеж нэг ширхэг бонд авнаа гэсэн санаа тий. А түүнээс одоо юу гэдэг би 100 сая төгрөгтэй байж гаад би сая төгрөгийн бондыг 11-ийг авнаа гэсэн тийм бол ойлголт байхгүй. А тэрний онд яг 100 сая төгрөгийн бондыг авч олно гэсэн тийм санаа. Энэ нь бол бонд одоо хувьцаа хоёрын жоохон ялгаа нь ингээ гараад ирлээ тий. За ингээ өргөжлөөдөд явъя. За жишээ гээд ярих нь зүйтэй байх тий. За CFL LLC гэдэг компани 100 сая төгрөг хэрэгтэй байлаа гэж бодъё. За та тухайн компани бол энэ шин төсөл юм уу? Эсвэл байгууллага өргөжүүлэх шаардлагатай болсон. За тэгвэл тэднийх бонд гаргалаа гэж болъё. За тэднийх 10 ширхэг бонд гаргалаа. А энэ бол маш энгийнээр бодож байгаа болохоор би тайлбарлаж байна те 10 ширхэг бонд гарлаа тус бүрийнх нь 10 ширхнийх бүрийнх нь нэг бондынх нь үнэн 10 сая төгрөг нийлээд 100 сая за тэгэхээр одоо ерөөсөө 10хан төгрөг ширхэг бонд тэгээ нэг дөрөсөн нэг 10 сая байх нь үнэн те за урамшуул нь 10000 а юу 10% За та юу бид те одоо Б субъектууд бол одоо энийг авснаар яах вэ гэхээр за би та бүхэн маань авлаа гэж бодъё те нэг ширхгийг авлаа нэг 10 сая төгрөгөө өглөө за энэ дээр нэг юм ба эргэн төлөгдөх гээд таны нэг урамшуул буюу одоо нэг хүн маань эргэн төлөгдөх гээд нэг журам байдаг энэ нь болохоор жил бүр юм уу эсвэл бол одоо хугацааны эцэс одоо 10 жилдээ нэг удаа өгөх юм уу эсвэл жир хөлн өгөөд явдаг гэж байдаг. А энэ нь бол тухай гаргаж байгаа нөхцөл дээр угаасаа байж байгаа дараа орно. За ингээд нэг жил болгон өгөө гэж бодъё те. Танд одоо урамшууллыг чинь одоо 10% маань одоо 10 сая төгрөгийн юм нэг. Тэгэхээр за ингээд нэг ширхэг бид авлаа.